Засгийн газрын дэвшүүлж байгаа эрх чөлөөний дөрвөн зам, дөрвөн чөлөөлт бодлогын одоо суурь хууль, бизнесийн эрх чөлөөний тухай анхдагч хуулийн төсөл болон түүнийг дагалдуулан 99 одоо хуулийг өргөн мэдүүллээ. За, тэгэхээр энэхүү бизнесийн эрх чөлөөний хуулиар хориглоогүй аль ч салбарт ямар ч төрлийн үйлдвэр үйлчилгээ худалдааг өөрийн хүсэл сонирхлоор илэрхийлэх боломжийг иргэддээ болон аж ахуйн нэгжүүддээ олгож байна. Цаашид төр дур зоргоороо бизнесийн үйл ажиллагааг хязгаарлахгүй. За, олон улсад одоо мөрдөж байгаа зарчим no surprise гэсэн энэ зарчмын дагуу одоо бизнесийн үйл ажиллагаанд хязгаар саад болсон хориг зохицуултыг хийхгүй байхыг одоо энэ хуулиар зохицуулж өглөө. Мөн энэ хуулинд 99 хууль дагалдуулж байна. Тэгээ 99 хууль бол илүү хөрөнгө оруулалтын орчныг сайжруулах зорилготой. За, үүнд бол гадаадын банк байгуулах нөхцөлийг бид бүрдүүлж байгаа. Банкны тухай хуулийн зохицуултыг хөрөнгө оруулалтын хуультай уялдуулж зохицуулсан. Тэгэхээр энэ хууль батлагдан гарснаараа гадаадын банк байгуулах одоо эрх зүйн орчин бол бүрдэнэ. Өнөөдөр бол бас одоо хөрөнгө оруулагч нартай уулзалт хийлээ. Бүгд найрамдах Солонгос улсаас бас хоёр одоо байгууллага хүсэлтээ илэрхийлсэн. За, Унгарын OTP банк Монгол банкны урилгаар Монголд ирэх гэж байна. Тэгэхээр энэ хууль эрх зүйн орчин сайжруулснаар цаашдаа гадаадын банк байгуулах эрх зүйн орчны хүрээнд бол үйл ажиллагаа явуулах бололцоо бүрдэнэ. Мөн банк санхүүгийн байгууллагын хямд үхүүсвэр татахыг дэмжиж иргэн аж ахуйн нэгжүүдэд очих зээлийн хүүг бууруулах зорилгоор суудхан татварыг 5% болгон бууруулж байна. А мөн мэргэжлийн нэгдсэн холбоонд төрийн зарим чиг үүргийг буюу 120 гаруй зөвшөөрлийг олгох эрх зүйн орчныг бүрдүүлж байна. А мөн өнгөрсөн хугацаанд бол бид нар 360 зөвшөөрлийн 270 гаруй зөвшөөрлийг цахимжуулж дууссан. Одоо e-бизнес платформыг ирэх 7 хоногт нээх гэж байна. За, энэ e-бизнес гэсэн платформыг ажиллагаанд оруулах зорилгоор цахимаар бизнес эрхлэх эрх зүйн орчныг ингээ бүхэлд нь шийдэж байгаа. Ингэснээр гадаадын иргэн аж ахуйн нэгж Монгол улсад оршин суухгүйгээр цахим хэлбэрээр үйл ажиллагаа явуулах бололцоо бүрдэж байгаа. IT-ийн компаниудыг бол сая өргөн мэдүүлсэн татварын хуулиар цахимаар бүртгүүлсэн тохиолдолд татвараас бүрэн чөлөөлж байна. За, мөн дэвшилтэт технологи, хүнс хөнгөн үйлдвэр, аялал жуулчлал, үйлчилгээний салбар дахь ажилтныг ажлын байрны төлбөрөөс чөлөөлөх зохицуултыг тусгалаа. Зөвшөөрөл авах процессыг хялбаржуулж зөвхөн явцын хяналтыг сайжруулж байна. Зөвшөөрөл авахад өндөр шаардлагатай мөртлөө олгосны дараа хяналтгүй байдаг. Энэ одоо урвуу тогтолцоог бол бүрэн арилгах хэрэгтэй. За, мөн татвар нийгмийн даатгалын шимтгэлийн өргүү шалтгаанаар зөвшөөрөл олгохоос татгалздаг байдлыг энэ хуулиар зогсооно. За, тусгай зөвшөөрөл бол одоо 5 жилээр олгогддог. 5 жилийн дараа тусгай зөвшөөрлөө сунгах гэж шинээр авж байгаа юм шиг одоо шаардлагуудыг давдаг байсныг тусгай зөвшөөрлийг 5 жилийн хугацаатай олгож байгааг шууд 10 жилээр олгох буюу явцын хяналтыгаар нь бид нар дүгнэнэ. Энгийн зөвшөөрлийг 3 жилийн хугацаатай олгож байсныг 5 жилээр болгож байна. Тэгэхээр энгийн зөвшөөрлийг төрд хүсээд хэрвээ 21 хоногийн дотор, 22 хоногийн дотор хариу илгээхгүй шууд эхлэх гэсэн энэ концепцийг барина. Төрийн худалдан авах ажиллагааны сонгон шалгаруулалтыг хиймэл оюунд суурилсан хүний оролцоогүй зохион байгуулдаг энэ эрх зүйн орчныг мөн бүрдүүлж байна. Хөрөнгө оруулагчийн дата болон хиймэл оюуны төвийн үндсэн хөрөнгөөр бүртгэгдэх мэдээллийн технологийн зориулттай тоног төхөөрөмжийн импортын барааны гайлын албан татварыг 100% ингээд чөлөөлж байна. Тэгэхээр бизнесийн эрх чөлөө гэдэг бол компаниудын эрх ашиг биш, ажлын энэ бол бүхэлдээ бол ажлын шинэ байрууд, хөрөнгө оруулалтууд, шинэ санаа, шинэ үйлдвэр, шинэ үйлчилгээ. Тийм ч учраас засгийн газрын дэвшүүлж байгаа энэ авилгын эсрэг чөлөөлт, ногоон хөгжлийн чөлөөлт, эрх зүй дүрэм журмын чөлөөлт, эдийн засгийн чөлөөлт гэсэн дөрвөн чөлөөлтийг амилуулах суурь хуулийг өнөөдөр одоо улсын их хуралд өргөн мэдүүллээ. Тэгээ энэ хуулиудыг дагалдуулаад одоо хөрөнгө оруулалтад саад тотгор учруулж байгаа олон хуулийн зохицуултуудыг өөрчилсөн гэдгийг та бүхэнд хэлье. Ингээ Монгол улсын шадрал сайд Доржханд хөрөнгө оруулалттай холбоотой мэдээлэл. За, тэгэхээр өнөөдрийн энэ өргөн барьсан хуулийн дотор хамгийн бас нийгэмд хүлээгдээд байгаа хөрөнгө оруулагчдад, ялангуяа гадны хөрөнгө оруулагчдад маш өндөр хүлээлт үүсгэсэн хууль бол мөн өргөн баригдлаа. Энэ бол хөрөнгө оруулалтын тухай хуулийн нэмэлт өөрчлөлт юм аа. Тэгээд үүн дээр яг тодорхой ямар өөрчлөлт орсон бэ гэхээр тухайлбал тогтворжуулалтын үйл ажиллагааг бид нар хөнгөн шуурхай хурдтай хийнэ гэдгээ тодорхой хэлчихлээ.. Бусад хөрөнгө оруулалт хийгээд 50 тэрбум төгрөгнөөс дээш хэмжээний гадны хөрөнгө оруулалт орж ирсэн тохиолдолд 20 хүртэл жилийн хугацаатайгаар татварын орчныг нь тогтворжуулах ийм шийдвэр бас гарсан байгаа. Хуулийн төсөл бол ороо явж байна. Үр дүнд нь юу болж байна гэдэг тэгэхээр Монгол улс бол уул уурхай орон. Одоо эрчим хүчний орон, одоо маш том хэмжээний хөрөнгө оруулалт бол орж ирэх сонирхол бол байдаг. Том хэмжээний хөрөнгө оруулалтууд урт хугацаанд тогтвортой татварын болон бодлогын орчин тогтвортой байхыг хүсдэг. Тэгэхээр энэ хуулийн өөрчлөлтөөр бол энийг бид нар бүрэн хангаж өөрчлөлтийг нь оруулж байна гэдгийг бас тэмдэглэж хэлмээр байна. Хоёр дахь нь гадна дотны хөрөнгө оруулалт орж ирэхэд хамгийн чухал зүйл бол өнөөдөр Монголд үйл ажиллагаа явуулж байгаа хөрөнгө оруулагчдын асуудал байдаг. Тэдгээр хөрөнгө оруулагчдын гомдол маргааныг түргэн шуурга шийдвэрлэх, за арбитрт асуудлыг нь шийдвэрлэх, олон улсын арбитрт гарч асуудлаа шийдвэрлүүлэх, за мөн наан нь бас зуучлах дундын одоо хувилбарыг бас оруулж ирэх байдлаар хууль шүүхийн шат руу асуудлыг оруулж удаашруулахгүй, гацаахгүй, харин илүү чөлөөлөх ийм боломжийг бол энэ хуульд бол тусгаж өгч байгаагаар онцлог юм аа. За гуравт нь би бас нэг зүйлийг хэлмээр байна. Энэ бол Монгол Улсын засгийн газрын хувьд бол дөрвөн чөлөөлөлт гэж зарласан. Дөрвөн чөлөөлтийн нэг нь бол ногоон чөлөөлөлт юм аа. Тэгээ Монгол Улсын засгийн газрын зүгээс бол энэ ногоон эдийн засгийг, шинэ эдийн засгийг бол бид нар тууштай хэрэгжүүлж явъя гэж шийдвэрээ гаргаад ажиллаж байгаа. Үүний өрөөнд бид нар ногоон эрчим хүчний тоног төхөөрөмж, ногоон эрчим хүчний хөрөнгө оруулалт, за ялангуяа сэргээгдэх эрчим хүч, нарны батарей, нарны үүсгүүр, салхины сэнс, за батарей хураагуур, за ногоон ус төрөгч, хамгийн чухал нь мөн одоо дата төв гэж ярьдаг мэдээллийн одоо төвүүдийн үйл ажиллагаанд хэрэглэгдэх тоног төхөөрөмжийг 100% гаалийн татвараас чөлөөлөх ийм шийдвэрээ гаргаж байгаа юм. Үр дүнд нь бол Монгол улсад шаардлагатай байгаа эрчим хүчний дутагдлыг нөхөх, гадны хөрөнгө оруулагчдын сонирхлыг бий болгох, цаашдаа өөрсдийнхөө эрчим хүчний эх үүсвэрийг хангаад, за тэгээд экспортын орлого олох энэ боломжийг бүрдүүлж байгаагаараа онцлог юм аа. Энэ бол ингээд батлагдаад явснаараа маш олон ажлын байр бий болгоно, экспортын орлого бас өснө. Тэгээ энэ бол гадны хөрөнгө оруулагчдад Монгол үйл ажиллагаа явуулах энэ чөлөөлөлтийг бол бас бүрэн тусгасан ийм хуулийн төсөл болсон гэж бас тэмдэглэж хэлье. Баярлалаа. За одоо. За энэ хууль гаргахын тулд өнгөрсөн 35 жилийн хугацаанд Монгол улсын хөрөнгө оруулалт бизнесийн орчин ямар байгаа талаар иж бүрэн судалгаа дүн шинжилгээ хийсэн. Хөрөнгө оруулагчдын эрх ашиг хамгаалах төвийг ерөнхий сайдын шийдвэртэй байгуулж өнгөрсөн 6 сар гаруй хугацаанд бүхий салбарын хөрөнгө оруулагчдыг 7-7 хоногоор арга хэмжээ зохион байгуулж хүлээж авч сонссон, хуулийн төслөө танилцуулсан. За эндээс ингээд хэдэн томоохон одоо шийдвэр гаргаж байгаа. Монгол улс бизнесийн орчноо сайжруулах, дахин одоо хөрөнгө оруулагчдын өмнө итгэлтэй найдвартай улс орон гэдэг ийм шинэ одоо дүр төрхөө бүрдүүлэх шаардлагатай байгаа нь тодорхой болсон. За энэ хүрээнд энэ хууль маань ингээд танилцуулагдаж байна. Хэд хэдэн онцлог зүйл. Нэгдүгээр, санхүүгийн салбарт том өргөн одоо боломжийг нээж байна. Манай санхүүгийн салбар үндсэндээ 90 гаруй хувь нь арилжааны банкн дээр тулгуурласан салбар байгаа бол бусад санхүүгийн одоо салбарыг, хөрөнгө оруулалтын сангуудыг, хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэхэд саад болж байна гэж үзсэн зохицуултуудыг энэ хуулиар хүчингүй болгож байгаа. Хоёрдугаар, улс орон нийгмийн эдийн засаг маань 2025 оны гүйцэтгэлээр 90 их нийтийг давлаа. Ажиллах хүч хүрэлцэхгүй болж эхэлж байгаа. Бүхий салбарт ажиллах хүчний дутагдал орж байгаа. Энэ дээр аялал жуулчлал, хүнс, хөнгөн үйлдвэрлэл, шинэ технологийн одоо энэ салбаруудын ажиллах хүчний сар болгон нэмэлтээр төлдөг байсан аж ахуйн нэгжид дарамт ирж байсан тэр сая гаруй төгрөгийн төлбөрийг хүчингүй болгож байгаа. Нөгөө тал дээр хиймэл оюун ухаан дата төв буюу шинэ бизнес Монгол улс ээлтэй бүс нутаг болно. Бидэнд бол энэ бизнесийг явуулах эрчим хүчний одоо баялаг нөөц байна. Сэргээгдэх эрчим хүчний нөөц байна. Газрын доорх эрчим хүчний эх үүсвэрүүд хангалттай. Энэ агуулгаараа Монгол улс шинэ бизнест үй талбай нээж байгаа нэг юм бодлого оруулж байна. За, ингээд эцэст нь хөрөнгө оруулагчдын гомдол маргааныг шийдэх асуудал дээр том акц гарна. Энэ арбитраар шийдвэрлэх эрхийг баталгаажуулах, хөрөнгө оруулагчид маш их одоо гомдолтой юм олон жишээ гарсан. Шүүхийн процесс дээр маш олон хугацаа алдаж байгаа. Шүүхийн шийдвэр гүйцэтгэл дээр хугацаа алдаж байгаа. Төр засгийн одоо төрийн байгууллагууд үйл ажиллагаатай холбоотой гомдлууд асар их байна. За, энэ болгон нэгтгээд энэ саад тотгорыг арилгах, чөлөөлөлт эдийн засгаа чөлөөлөх, бизнес орчныг чөлөөлөх ийм чөлөөлтийн бодлогын хүрээнд энэ хууль одоо орж байгаа маа гэдгийг бас мэдэгдье. За, баярлалаа. Ерөнхий сайдаас асуух гэсэн. Бизнесийн орчин гэдэг чинь одоо зөвхөн нөгөө нэг зөвшөөрлөөс гадна эргэлтийн хөрөнгийн курсүүд, за дээрэс нь дотоос дэмжлэг их чухал. Түүнээс гадна таны яриад байгаа зөвшөөрөл гэдэг нь зөвхөн одоо хүмүүсний 8 нэрийн гэж үзэхэд гутал засварын асуудал ч юм уу. Энэ биш ээ, зөвхөн одоо импортоор улс төрийн дэмжлэгтэй оруулж ирдэг нөгөө гурил гудаа, мах, архи гэдэг энэ том одоо салбаруудын зөвшөөрөл дээр энгийн иргэд бизнесмэнүүд авч чадахгүй байгаа. Энэ зөвшөөрлийг та багасгах юм уу? За, зөвшөөрлийн хууль батлагдсанаас хойш 21 бараг зөвшөөрөл нэмэгдсэн байна. Уг нь бол зөвшөөрлийн зөвлөлийг ерөнхий сайд ахалдаг. Зөвшөөрлийн зөвлөлийн санал дүгнэлтийг үндэслээд хууль санаачлагч нар шинэ зөвшөөрлийг бий болгох юм бол заавал тэр дүгнэлтийг хардаг. Гэтэл 21 зөвшөөрлийг шинээр нэмжээ. Гэтэл 360 тэр зөвшөөрлийн листэнд байсан тусгай болон энгийн зөвшөөрлүүдэд бичигдээгүй бол бусад төрлийн бүх үйл ажиллагааг чөлөөтэй эрхлэх бололцоог олгоцсон байхад 146 үйл ажиллагааг зөвшөөрөл гэж нэргүүгээр бүртгэл, гэрчилгээ, итгэмжлэл, эрх олголт гэдэг нэрээр зөвшөөрөл шиг одоо зөвшөөрлийг олгосон байж шүү дээ. Нэг ёсондоо бол нийслэл бүртгэнэ гэдэг. Аймагуд бүртгэнэ гэдэг. Тэгээ бүртгүүлэхгүй бол эхэлж болдоггүй. Хүсэлт явуулаад хариу өгөхгүй бол эхэлж болдоггүй. Гэрчилгээ авахгүй бол эхэлж болдоггүй мөртлөө тэрийг юу гэж тайлбарладаг гэхээр хуулинд зөвшөөрөл биш шүү дээ. Гэхдээ бид нар зөвхөн бүртгэж байна гэж хэлдэг. Тэгэхээр энэ эхний байдлаар тоолоход орон нутагт 146 үйл ажиллагаа байсан. Нөгөө 8 нэр байна уу, тэр кофе шоп байна уу, тэр бол жижиг бизнесүүд. Гэхдээ тэр бизнесүүд дээр бол хүсэлт илгээгээ шууд эхэлье гэдэг зорилгоор одоо нөгөө license дээр ороод шууд хүсэлт илгээхээр эхлээд одоо эхнээсээ хүмүүс бизнесийнхээ үйл ажиллагаа явуулж байна гэж байна шүү дээ. Бид 14 хоногийн дотор галын дүгнэлтэн дээр зөвлөмж өгч байна. Төр өөрөө очиж. Дээрэс нь хот нийтийн гэрээ хийгддэг юм байна. Аймаг хотод бол. Тэрийг авч өгч байна. А ингээд энэ бол хуулийн дагуу асуудал. А бусад төрлийн үйл ажиллагаа дээр би хэллээ та бүхэнд. Одоо тэр томоохон бизнесүүд дээр тусгай зөвшөөрлийг бид нар 5 жилийн хугацаатай олгочихдог байсан. Тэгээд 5 жилийн хугацаа дуусчингуут шинээр зөвшөөрөл авахын тулд бүх бичиг баримтаа шинээр нэхээд, бөөн танил тал хайгаад ингээ эхэлдэг байсан. Энийг нэг мөр 10 жилээр олгоё. Дээрэс нь явцын хяналт сайжраад эхлэхээр эрсдэлийн үнэлгээг нөгөө хиймэл оюун дээр хийгээд эхлэхээр шууд автоматар сунгагддаг байдлыг нь арилгахын зорилгоор ингэж хийсэн. Дээрэс нь энгийн зөвшөөрлийг 3 жилийн хугацаатай олгож байгааг шууд 5 жил болгочих. Тэгэхээр энгийн зөвшөөрөлд багтаж байгаа зөвшөөрлүүдийг хүсэх юм бол энэ нэгнээс хариу хүлээхгүйгээр 22 хоног хүлээчихэд л өгөөгүй гэвэл ямар нэгэн төрөөс хариу өгөхгүй бол зөвшөөрсөн тооцогддог байхгүй хуулиар. Энийг нь бид нар хатуу баримтлал 3 чинь 5 болчихж байна гэсэн үг. Тэгэхээр одоо томоохон энэ бизнесийн үйл ажиллагаанууд гэхээр одоо энэ хуулиар чинь одоо 120 гаруй зөвшөөрлийг мэргэжлийн холбоонд өгөөд, за дээрэс нь энэ зөвшөөрлүүдээс бараг 30 гаруй зөвшөөрлийг бүрэн цуцалж байгаа. Ингээд эхлэхээр төрийн хүнд суртал бол арилна. За дээрэс нь энэ бизнесийн эрх чөлөөний хууль гарснаараа бол ийм суурь харилцаа тодорхой болчихж байгаа учраас төр ийм бизнест орно орохгүй гэдэг ангилал нь тодорхой болно. Одоо энэ 7 хоногт нөгөө төрийн өмчит компанийн хууль батлагдчихвал бид нар төрөөс төрийн өмчит компани дээр баримтлах үндсэн чиглэлээ оруулж байна. Ингээд эхлэхээр чөлөөлт гэдэг бол орон зай бий болж байна. Тэгэхээр энэ бол бодитой бол бас өөрчлөлт болно гэдгийг бас хэлье. Хамгийн гол нь ерөнхий сайдаа улс төрийн дэмжлэгтэйгээр л энэ зөвшөөрлүүдийг өгөөд байгаа шүү дээ. Импортын зөвшөөрөл ялангуяа гурил будаа. За манайха энэ нөгөө асуулт хариулт биш. Ерөнхий сайд бол албан ёсны байдлаар бизнесийн эрх чөлөөний хуулиа өргөн мэдүүллээ. Тэгээ их хурлаар одоо хэлэлцэн энэ чуулганд бас.